Учир нь бидний тэмцэл бол махан бий ба цусны эсрэг биш, харин энхүү харан хүн ертөнцийн захирагчдын эсрэг билээ. Пол! Грег! Хөөй, залуусаа! Та нар үйлчлэг рүү явах гэж байгаа юм уу? Үгүй, надад хэрэггүй. За, илвээ, Пол! Чи битгий хүүхчиг байл да, сайхан үйлчлэг болох гэж байна шүү дээ. Тийм шүү. Пол, амьдралыг хөгжилтэй байлгах хэрэгтэй. Аль бидэнтэй явал да. Өөрсдөө харал да, бид нар чи ахлах ангийнхан шүү дээ. Дэлхийн төгсгөлийг харах гэж байгаа юм шиг л байх юм. Бид нар удахгүй номлолтоо явцгаана. Та нарт жил ч өрөхгүй хугацаа үлдсэн. Пол, чамд хөгжилтэй байх цаг их гарахгүй. Тэр чил миний явахгүй байгаа шалтгаан. За, болдөө, Пол. Чиний хувьд Грег, чи ирэх үү? Би та нарыг мэдэхгүй шүү дээ. Залан минь, энэ чиний бодож байгаа шиг үйлчлэг биш ээ. Та нар надаар тоглож байна уу? Чи хитгэхийг санаа зовж байна. Хэрвээ чи алдаа гаргавал наминчилж болно. Грег, чи үргэлж наминчлах боломжтой шүү дээ. Хөөе, залуусаа. Үйлчлэг лүү явцгаах уу? Залвэ, Грег. Би яагаад үйлчлэг рүү хитгэн минут явж болохгүй гэж? Явья, энэ тийм том асуудал биш ээ. Альвэ, чи энэ үйлчлэгийг ямар байхыг мэдчихэж байгаа шүү дээ. Би насанд хүрсэн. Би юу ихийг мэднэ гэж бодож байна. Альвэ, залуусаа. Тэр галзуурааг байгаа. Юу хийх гэж байгаа юм бол?
Дэлхий дээр хоёр хүч байдаг. Нэг нь бурхны хүч, нөгөө нь чөтгөрийн хүч юм. Бурхан хүмүүсийг дэлхий дэлгэхэд өглөөний хүү Люцифер болон тэнгэрээс хөөгдсөн мянга мянган сүнснүүд Бурхан Христ мөн түүний ажил, түүний хүмүүсийн эсрэг дайн хийдэг. Дайн үргэлжилсээр байна. Бид өөрсдийн амьдралаа дэми үрж байна. Энэ нь өдөр шөнийн альч үед бидний гэр орон, ажил, сургууль дээр болж байна. Эдгээр нь бидний хайр хүндэтгэл, үнэн шударга ба дуулууртай бүрэн бүтэн байдлын асуудлуудыг даван гарч байна. Алдаа хийсэн тэднийг өнгөрсөн алдаануудынх нь үр дагаврууд дагсаар байдаг. Энэ нь одоо ч болсоор буй дайн юм. Бүхэл хүмүүс надад намынчлах нь амархан гэж хэлж байсан. Тиймээс бүхнийг хийсний дараа бузар муу өдөрт эсэргүүцсэн бат зогсох чадвартай байхын тулд бурхны бүрэн зэвсгийг ав. Тэгээд бат зогс. Ингэхдээ та нар бэлхүүсэрэн үннийг бүсэлж зөвхт байдлын хуйгийг өмсөод амар тайвны сайн мэдээний бэлэн байдлыг хөлдөн өмс. Энэ бүгд дээр муу нэгний бүх галт сумыг унтраа чадах итгэлийн бомбайг ав. Би нэг өдөр Есүс хүүхдүүдэд заасан талаар уншиж байхад миний дүү бүх найзуудтайгаа хөөцөлдөн орж ирсэн юм. Ихэвчлэн би тэрнлөө хашгирдаг байсан ч тэр үед миний мэдэрсэн зүйл бол аврагч тэрнийг бурхны хүүхэд гэж хардгийн адил би тэрнийг харсан юм да. Мөн авралын дуулгыг болон сүнсний сэлэн буюу бурхны үгийг ав. Хедер! Хедер! Нэм гараг ямар уу? Би чамд нэм гараг чадахгүй гэж хэлсэн баха. Чи чадахгүй гэж үү? Энэ миний дараагийн 7 өдрийн тэмцээнд бэлэн хамгийн сүүлчин боломж гэдгийг чи мэдэж байгаа шүү дээ. Чамайг сүм рүү явуусны чинь дараа бид тоглож болно шүү дээ. Энэ бол зөвхөн сүмд явах шээ. Нэм гараг бол миний хувьд их чухал өдөр. Бид өнөөдөр орой тоглож болох уу? За яах вэ? Эцэст нь ах дүүс минь. Эх эцэнд мөн түүний оюун ухааны хүч чадалд хүчтэй бай. Та нар чөтгөрийн залмихний эсрэг бат зогсох чадвартай байхын тулд бурхны бүрэн хуйг дуулгыг өмс. Хөө Жим, ирээд надад туслаач. Рик ховдоо ашиглахын тулд зарим зүйл авч явдгийг би бусад залуусаас сонсч байсан юм. Би юу хийх гэж байгаагаа сайн мэдэхгүй байгаа ч би энэнд оролцох ёсгүй гэдгийг мэдэж байна. Чи энэний доод өнцгөөс нь өргөж надад гаргахад туслаач. Ямар асуудал байна? Рик, энэ надад сайхан санагдахгүй байна. Шударга биш байна. Энэ чинь буруу. I take my sword and shield each day. When I kneel down and humbly pray, I take my place in the ranks of you. I learn his word and I love the truth. Prepare to do my part in this war. I know what it is I'm fighting for. With helmet in place, with sword in hand, with the shield of faith, we are worthy to stand. With the gospel of peace, our feet are shod, valiant and strong in the armor of God. We have on the armor of God. Sometimes
Чамайг ирсэнд баяртай байна, Грег. Тохиролцъё. Юу? Би чамайг намайг эргэж ирэхэд энд байхгүй байхыг хүсэж байна. Харин чамайг номлолоосоо ирэхэд энд байхыг хүсэж байна. Би хичээх болно. Зайлв. Сайн уу?